За би нэг хоёр л асуулт асуух гэсэн юм аа. За ингээд 8 оноос хойш 4 удаа улсын хурлд нэр дэвшиж өрсөлдөж байна. Ингээх болгонд л энэ сонгуулийн үйл өөрчлөгддөг. Тэгээ энэ ингээд байнга өөрчлөгдөд байгаа учраас их амаргүй байдалд би болгодог л да. Одоо нэр дэвшиж байгаа хүмүүстэй ч тэр өрсөлдөж байгаа хүмүүстэй ч тэр хамгийн гол нь саналаа өгч байгаа ард иргэдэд аюу төвхтэй байдал оруулдаг. Тэм учраас би энэ сонгуулийн хууль их маш энгийн бөгөөд ойлгомжтой байх хэрэгтэй гэж үзэж байгаа. Улсын хурл дээр их хурлын сонгуулийн өгцөн хууль бол орон нутгийн сонгуулийг явуулахад бас л яг адилхан хэрэглэгддэг байх хэрэгтэй. Тэгэхгүй бол ерөнхийлөгчийн сонгууль нэг өөр хуулиар, орон нутгийн сонгууль нэг өөр хуулиар, их хурлын сонгууль өөр хуулиар. Тэгэ дөрмийн тоглоом тоглоомынх нь дөрөв нь байнга өөрчлөгдөд байдаг учраас улс төр гэж одоо баг нэн үгэлэхэд бол ер нь одоо их нэрв шаардсан одоо их хэн хил ам дагуулсан ийм л зүйл болдог. Одоо энэ сууж байгаа 76 гишүүн маань бүгдээ нэг удаа нэг хүн өрсөлдөхөд доороо яхад 15 хүн тэ өрсөлдөв. Дараа нь өрсөлдөхөд дараа нь одоо энэ хүнтэй өрсөлдөнгө дахиад нэг 20 хүн цаана сууж ингээ 35 хүнээр балбуулсан улс төрч гэдэг бол эргээл одоо юу гэдэг хамаг одоо нэр хүндэж байдаг ч юм уу элдв усаар гүтгэлэг дормжлолоор дамжиж явсаар байгаа дараа нь эргээд ингээ парламент нь муу нэртэй болдог ийм л тогтолцоо Монголд үйлчлээд энэ нь эргээд их хурлынхаа нэр хүндэд нөлөөлдөг гаргаж байгаа хуулийн нэр хүндэд нөлөөлдөг ийм зүйл болчиход байгаа учраас би энэ сонгуулийнхаа хуулийг их хурлын сонгуулийн хугацаанд дүрэн бол орон нутгийн сонгуулийг адилхан үйлчлдэг байхаар хийж өгөх хэрэгтэй. Дээр нь улс төрлөө орж ирж нилээд их самардаг. Аль нэг олон судал авсантай нийлж улс төрийг нилээд юм бүдлүүлж явдаг энэ нэр дэвш бие тааж нэр дэвшдэг хүмүүсүүд одоо ингээд цэг тавигдах болов уу гэж би гордж байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр ямар өөрчлөлтөд орсон бэ гэж. За дараагийн асуудлын нэг ухуулагчийн тухай асуудал байна. Томсгосон тойрогоор явж байгаа бол ухуулагч хэрэггүй. Нэг намынхныг дотор нь хуваагаад тэрний ухуулагч, энэний ухуулагч гэж явцдаг. Тэгээд тэр нь эргээд нам дотор зөрчилтөө үүсгэдэг. А жижиг тойрогоор явна гэж байгаа бол ухуулагч хэрэгтэй болно. Томсгосон тойрогоор явж байгаа тохиолдолд бол ухуулагч хэрэггүй. Тэгэхээр ухуулагчдаар ямар байр суурьтай байгаа вэ? Хэрэв ухуулагч орж байгаа бол энэ жижиг тойрог лөө жижиг одоо тойрог лөө шилжин гэж ойлгож явах уу? Ер нь тэр хамгийн зардал бол ухуулагчдаар явагддаг шүү дээ. Тэгээд өөрийг нь дэмжиж байгаа олон хүнээс цөөхөн хэдэн хүнийг ухуулагчаад авчдаг. Энэ нь эргээ цаана хүндрэлүүд үүсгэдэг. Би таны ухуулагч биш учраас би одоо таны тухай ярьж явахгүй гэдэг ч юм уу. Тэм учраас энэ ухуулагчдаар нэлээд сайн болгоомжтой хандаж явахгүй бол энэ бол ер нь эргээд дараа их төвхтэй байдал үүсгэдэг зүйлүүд шүү. Нэг удаа сонголт орох гайгүй. Гэтэл 2 орн, 3 орн, 4 орн эн бүгдийн цаана гээл асуудлууд хөрөнгөлтөд яваад идэг. Ийг бол би энд онцгой хэлмээр байна. Тэгээ энэ дээр дайр суурь ямар байгааг асууж асууя. За эхлээд зочин танилцуу. Улсын хурлын гишүүн Дандны Зөвхөн урилгаар Ханжин Трас ХХК-гийн ажилтнууд болон Америкийн Монгол судлалын төвийн Монгол хэлний зуны эрчимжүүлсэн хөтөлбөрийн оюутнууд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. А та бүхэнд улсын хурлын гишүүд Дандны Зөвхөн нэрийн өмнөөс болон гишүүдийн нэрийн өмнөөс сайн сайхны хүсээр байна. За асуултанд 740 дахь төсвөрөн ажлын хэсгийн халагч манай бүлгийн дарга. За Хүрлбаатар гишүүний нэг дахь асуудал нь санал байсан. За хоёр дахь асуултанд хариулъя. За хууль санаачлагчид ухуулагчдын тоог оруулж ирсэн хэмжээнд нь байгаа. За нийслэлийн хэмжээ болон аймгийн төвийн хэмжээнд ухуулагчдын тоо өмнө нь ер нь улсын хэмжээнд 200 сонгогч тутам нэг ухуулагч гэдэг ийм одоо хэлбрээр явж байгаа. За хууль санаачлагчид бол энэ ялгуурсан байналаа. Ялгуурсан байлаа оруулж ирсэн. Нийслэл 400 сонгогч, нийслэл болон аймгийн төвдөр 400 сонгогч тутамд нэг, сум багт бол 200 сонгогч тутамд нэг гэдэг оруулж ирсэн байна лээ. За энэ
Хууль санаачч оруулж ирсэн тоо хуваар явж байгаа. А ер нь бол хуулийн зардал бол тодорхой хэмжээгээр тоо буурч байгаа учраас буурна гэж үзэж байгаа. За ажлын хэсгээр ярилцаад зардлыг бууруулахын зүйтэй гэж үзээд хөтөлбөрийн хөлсөд доод хэмжээс хэтрэхгүй гэдэг үг байсан. Хуулийн зардал нэг хуулигч хурамш бол тэрийг ажлын хэсгээр ярьж агаад хөтөлбөрийн хөлсөний доод хэмжээний 50% хэтрэхгүй байна гэж. Өөрөөр хэлбэл 50%-аар багасгаж өгсөн байгаа. За сонгуулийн торг та холбоотой асуудал бол энэ сонгуулийн тухай хуулийн 12 дугаар зүйл заасны дагуу сонгуулийн жилийн 2 сарын 1-ний дотор улсын их хурал дотоолоор шийтгэхээр байгаа. Тийм учраас 1 сарын сүүлээр энэ асуудал жижигтэй ярих хаа гэж бодож байна. За, Цэмдэн хурлын батрыг шууд тодруулж сууны минут. Их хурлын сонгуул, орон нутгийн сонгуулийн явуулдаг зарчим нь нэг юм уу, өөр юм уу гэж асууж байгаа. Яагаад гэвэл бид нар энийг байн өөртөө дахаар айгүй төвхтэй байдлаар ороод байгаа хэрэг. Хэрвээ нэгэн тал энэ дэр холимог системээр явж байгаа бол орон нутг муу ялгаагүй холимог л багс. Тэгэхгүй бол юу гэдгийг нөгөө мажиртаараар орон нутгад явуулна, улсын хурлд нь холимог байна гэд ингэхээр чи өөрөө холио мантан болж хувираад байна. Тийм учраас энэ сонгуулийн тогтолцоо нь өөрөө улс орон дээр нэг л байг. Ер нь нэг тогломын дүрмээр явж сурахгүй бол үндсэндээ холио мантан болоод штэ ер нь. Тэгээ дараа энэ олон төрлийн сонгуулийн системээр явсараа дүг толгой нь эргэцсэн. Юу нь хэрэгтэй, юу нь хэрэггүйгээ ялгах болоод эхэлчлээ штэ. Тэм учраас ер нь энэ тогломын дүрмүүд ижил байя гэдэг юм. Дараа нь тэр ухуулагч хэрэггүй гэдэг зүйл дээр ярьж байна. Энэ дээр бас зэрэг тодорхой хариултаа. За жадамбын нямагийн хөлд дараа хариулах. А за. Нямагийн хөлд дараа хариулна. Төрийн байгуулалтын багт. За төрийн биенийг одоо энэ асуултанд бас яг хариулсан. Яг одоогийн байдлаар бол орон нутгийн сонгуулаа яаж явуулах вэ гэдэг талаар ямар нэгэн тийм зарчмын байр суурь аль нэг газраас гараагүй байна. Хилцүүлгийн явцад улс их хурлын сонгуулийн хувьд ингэж өөрчлөгдөж болно. Хэр үндсэн үлд нэмэлт орчуул, өөрчлөлт орчуул гэж ярьж явахад бол за лав миний явсан газраас газарт дийлэнх олонхондоо орон нутгийн сонгуулийг бол халамгаар явуулж болохгүй шүү. Төрүүчийн удаа ингэж явуулсан энэ өөрөө ёстой нөгөө хаалгаар гарсан тооноор орж ирдэг хамгийн сонгодог жишээнүүд энд гарсан шүү гэд тодорхой жишээнүүдтэй ярьж байсан. Тэгэхээр энэ цаашдаа бидний өргөжлүүлээд явах яригдах асуудлаа гэж одоо хүлээгдэж байгаа гэж ойлгож байна. За, сонгуулийн ер нь нэг жигдлээд авчвал сонгуулийн хууль. За, нэмагийн хууль гэж гүйцэж харуулъя. За, тодорхой. Ер нь сонгуулийн хууль тогтвортой үйлчлдэг байх хэрэгтэй гэсэнтэй бол санал нэг байна. Бид нар уг нь бас түүхээрээ үздэн штэ. Бүх сонгуулаа явуулдаг нэг хуультай болж үтсэн тийм ээ болохгүй байна гэд дахиад эргээ задсан. Яагаад болохгүй вэ гэхээр тэр сонгуулийн үр дүнд бий болж байгаа нутгийн өөрөө удирдах байгууллага буюу хурал Монгол улсын их хурал хоёрын хийдэг ажил, шийддэг асуудлууд энэ хоорондоо бас өөр өөр юм аа. Тэгэхээр энд тохирсон хуулиуд байхгүй бол болохгүй маань ингэ салгац дахиад. Тэгэхээр энийг одоо үндсэн хуулийн өөрчлөлт орсонтой холбогдлол нэг ус нэг талдаа шийдээд бүр болохгүй л ёстой тодорхой хугацаанд огт өөрчлөхгүй мөрдөх ёстой гэдэг баталгаа юмнуудыг хийж аваад явах нь би зүг болов л гэж бодож байгаа юм.